Today is the day, so Dana. Welcome back to the vlog. People. Don't play with it, don't be dishonest. Ay, still not understanding. Оо, гадаа аймар гоё сэрүүхэн биш үү? За, манайхаа ээлжит влогт тавтай морил чи зүгээр болж. За, энэ удаагийн влогоор бүгдээрээ аймар гоё заяа. Gigi versus Gina arcade game ороод бид хоёр хоорондоо өрсөлдөж. Сутана. Игэндөө яатсын? Огноош намайг тураана гэдээ асуулт хийдэг байсан. Үгүй, зүгээр л бид хоёр кардио хийсэн байхгүй юу хамт. Тэгээд чинь хамаг би энэ хөөрхий амьтан буларсан. It's closed. За, Мика зуч буруу оруулсан уу? Hello everybody. Одоо бүр аймар салхитай байна, тийм ээ. Бүгдээрээ яг одоо салхитай Чикаго хотод байна. Хожигдсон аягаа угаая шүү. За ёо. Наадах дээшлүүлэг энэ дөө ингээд. Чи аймар shrink хийсэн шиг харагдаад байгаа юм. No? Эдийг шалгана өстэй. Гайгүй хаа. Чи аятайгаа авчирсан юм уу? Би чи аятайгаа аваарай гэж үгүйсгэсэн шүү дээ. Тэгж байсан шал худлаа. Чи яагаад ингэж эгчийгээ ингээд идэв ийм хөөрхөн эгчийгээ гүнжхэн шиг ийм хөөрхөн жижигхэн чиний төлөө бүх юмыг хийдэг эгчийгээ чи яагаад ингэж идэгин? Айгүй сонин. Өө, энэ ID шалгах юм шиг байна. Та ID гарсан юм уу? Я. Эш тэнд нэг хүн зүгээр ганц орж гэж бөөн юм болоод за энийг Судана энэ картыг 20 доллараар цэнэглэсэн байгаа. Тэгээ хоёулангийнх нь хамгийн эхний game эндээс эхлэе. За. Тэгвэл. За, манайхан амжилт. Оо, тан дээр юм уу? За. Үу яа, юу вэ? Оо, арай арай. Явуулаач. Судана нэг. Юу энэ ийм эвгүй тоглоом юм лөө? Адил нэг ее. Яа, миний гар. Зүгээр дээ, онгор мэн. За, амжилт. Гэл гэл. Цагтай юм уу? Йоо. Oh no. Хоёр. Энэ миний тоглоом биш байна. Аа. Йоо, өөрөө өөрлөгөө оруулаад байгаа юм. Ой! Ой, болно штэ. За, явуул явуул. За, чиглүүл чиглүүл Батар байна. Оо. За. Oh no. Уу, долоо. За, Яваад байгаа юм шүү. явуул явуул. А, дууссан. Аа, окей. Йоо. За, тийм ээ, ингээ эхний game дээр Би гараа би зогчлоо. хожлоо. Ээ, зүгээр үү. Чи сая юмаа бараг шидсэн үү те. За, хоёр дахь game рүү явцгаая. За. Өөр юу? Хөө, хоёулаа сагс шидье. Ээ, би чадахгүй шүү. Зүгээр ээ, чадна. А, өөрийнхөө давуу талтай юм аа хийгээд ах юм. Үгүй энэ чинь хоёр хүн өрсөлдөж чадгаа. За, тэгвэл дараагийнх нь чи сонгоорой за юу. No, би бараг тоглохгүй шүү дээ. За, сагс шидье баялаа. No Яа. way. Аа, юу энэ чинь энэ хоёрт юм биш. Энэ хоёр уу? За, манайхан хоёр дахь game эхэлсэн. Юу вэ? Та эхлэхгүй юм уу? Үгүй штэ, зэрэг. Аа. Аа. Яна. Okay, come on Gigi, let's go. Бас камера хараад ш. Оо, тийм ээ. Тийм ээ, хонгор мэ. Явцгаая. Аа. Тийм ээ. Бөмбөг нь ирэхгүй байна. Тийм ээ. Let's go. I Go, Passion. Go, Passion. 3, Юу ч үлээ, more energy, more energy, more footwork, more. Йоо, ядарч. Your hand work, hand work. Йоо, булчин минь. Тийм ээ. Яа, 63 30. Яа. Аймар ядарч байна. Йоо, миний би баахан дасгал хийсэн шүү дээ. Йоо. Тийм ээ. Яа, хумс хумсаа угалч. Йоо. Йоо, миний гар хумсаа угалчлаа. За, одоо чи тоглоомоосоо. Ингээ эхний хоёр дээр би миний гар. Би бэлэн. Чи бэлэн үү? За. Ингэж уншуулах юм уу? Ой, болоогүй. Тап. Яна. Би улаан юм бэ. Энэ Султана ямар аймар тоглолт юм бэ? Оо! Би энд байлаа. Тэгсэн үү? Аа, тийм ээ штэ. Аа, за баяр хөөргийн анхны game дээр хөө энэ дээр чинь дахиад дахиад үзчихье. За. Йоо, чи тэгтээ ямар сайн юм бэ? Алж штэ. За, манайхаа round 2 явсан. Тэгэхээр Султана хожсон саяных дээр. Энэ тэгтээ аймар кайфтай унадаг юм байна. Аймар гоё юм чинь. За, тэгвэл 2-2 тийм ээ. За, тэгвэл дараагийн game рүү явцгаая. Хөө чи эндээс юм авах гэж үзээч. Аа. Чи эндээс юм авах гэж үзээч. Авахгүй мó? Та үзэхгүй юу? Өө тэнд бас гоё юмнууд байна. Эй, хөөхи. Аа. Өөр аймар зохио. Оо, 595 гэж авч байна. Энэ их цогцолдод ухаад жунах юм байна даа. Тэр одоо саяны тэр boxing дээр цогцолцоод дараагийн тэмцээн. Аа. Шууд цаашаа бүдэрч унаад тэрийг мөргөж зөргөө. Оо, за. Яна. За, энэ жижигхэн юм хэр цохихыг харъя. Оо, Яана, би энэ дээр танаас муу цогцол одоо хүмүүсийн анагаанд орсон. Том биетэй ээжиж яасан хүчгүй ингээд энэ яа. хана штэ. Ана, Яна. Уншуулахгүй мó? Аа. За. За. Би. За. За, боксонд явдаг хүний хүчийг харъя. Харъя. Яа, эвгүй эвгүй. Оо. Долоон цайр. Би Би тааш тийм бага би цохиулаад авахаа алдаад байсан юм аа. Тэгэлгүй яг намайг 728-ийн одоо юу гэх юм бэ энийг одоо юуны хүч гэх вэ? Бүр анагаа анагаа. За за. За. Ончва. Тийм шүү дээ. Яа. Не болгоно. Оо. Оо. Яа. Юу таны хэдээ лээ? Мэдэхгүй. Бичлэгнээрээс харъя. Үгүй яг одоогоос чиний хамгийн дуртай тоглоом юу байсан бэ? Надад болохоор сагс байсан. Саяны юу? Окей. Оо, энэ ахгүй юу? Энэ Pac-Man. Тоглоом уу? No. Би наад чинь Тэгвэл баг Kung Fu Panda. Eso está súper. Энэ яад юм бол? Хүй, энэ дээр Султана win хийх юм бол 500 ticket хожих юм биш үү? Хоёулаа дараа нь юм авч идэ л та. За. Яна яах юм бэ? No, яг нэг дутчлаа. Оо, яг нэг дутчихсан, ямар тэнэг юм бэ? 157 ticket. Тийм ээ. Оо! 5 секунд үлдсэн гэжээрэй. Вау, чи 500. Wow! You win! Oh my God! You win, Султана! Awesome. Hey! Хоёулаа зөндөө гоё юм идэхэндээ Хийхдээ яаж авах вэ? Одоо энэ орж явах шиг байна. Вау! Чи ингэ намайг хэд очиж уу? А ингээ 3 3 болчлоо тий. Сая boxing дээр би очоод энэ дээр ингээд одоо яг сүүлийн 1 1 явах юм байна. Өгөө уншуулаач. За энэ бид хоёрын хамгийн сүүлийн тоглоом байгаа. Яа, өөрийнхөө сарсан бөмбөгийн юмар над руу чихээ ажиллаа. Би хожигдсон штэ. Энэ дээр одоо За больчих. Чи сонгодог сүүлийн тоглоом. Би юу? Чи сонго. Угаасаа өөр байхгүй байна. За хоёулаа шударга бай. Чи сонго. Үгүй. Өөр за эндээс өөрийг сонго. Үгүй үгүй дайлаа. Би очоо аягаа угаач юу. Тэр намайг шударга бай. За. За. Two, one, go! Round one. Хүүе. Right hip. Oh no! Oh fuck! No! Go. Boom. Oh! Аа! Running out. No way! Би одоо таны цэнхрийг оноо танд оноо өгөөд байна штэ. No, би танд оноо өгөөд. Наа, би угаасаа эсэж штэ сагсан бөмбөгийн юмд яхаар чи би хожигдсон штэ. Хөөе, картанд хэд үлдсэн байсан бэ? Яг дахиад 4 үлдсэн байгаа шүү дээ. 12 үлдсэн яж байгаад 8 гэр чи яг 4. Наа, одоо наа чи нэг л тоглох хэрэг байгаа. Хамгийн сүүлийнх нь гоё юм дээр хамт тоглочихсон. Наа, угаасаа ийм шиддэг юм яхаар би аймар таргет ондоггүй ма. Энэ угаасаа ойлгосоор. За явъя аягаа угаая. Миний юм биш. Аль? Энэ Энэ юу юм? Энэ юу юм? Piano tiles. оо, энэ дээр тоглоод таныг хожиж байгаа юм байна штэ. Таны давуу тал дээр тоглоо угаасаа хожигдсон штэ. Би чамайг юмаа сонгол гэсэн шүү дээ. Энэ арай дөрвөн талаараа тоглодог юм биш. Энэ бүр энэ хэсэг ямар гоё юм бэ? This is nice. Энэ нөгөө нэг Running Man юу билээ энэ чинь? А, Subway Surfers? Piano keys. Йой, хош. Энэ ямар гоё юм бэ? Yeah. Лол. Энэ doodle jump яадгийн? Байна. За чи эхэл. А? Чи эхэл. За. Үе бүр аймар эвгүй байна. жи би нэг утсан дээр тоглож байсан болохоос энэ дээрээс тоглож байгаагүй юм байна. Йоо. Hey yo, what the heck? Йой. Тэгээ you win аа. Бонус руу орж байгаа. 24 гинэ за. Жи. Үгүй тогломооргүй байна энэ дээр. Юу вэ? Хожигдохоо мэдсээрээ чи жоо. За одоо тоглоо хожиг тэгээд. Үгүй энэ чинь аймар тэнэг тоглоо хожигдоо. Тоглоо хожиг. Аймар тэнэг. Хүн та ингэ шударга бус ээж болохгүй шүү дээ. Би таны сагсан дээр чи хоёр удаа тоглосон. За тоглоо хожигд. Чиний дуртай тоглоом дээр тоглосон шүү дээ. Нэг л үү? Чи хэдэн тэгэд хожсон тэгээд? 24. Йоо энэ бүр аймар тэнэг тоглоом. Миний яг үсрээд яах юм? Үгүй зүгээр үзээ. За. За одоо тоглоо хожигд одоо. Би таны дээр шиддэг хоёр сагсыг чинь өөртөө тог. А? Ямар тэнэг тоглоом. Мэ. Хүмүүс ийм шударга бус ээж болохгүй шүү. Йой. А ёо, за тэгж хөдлөхгүй тоглох юм уу? Та ямар муухай юм бэ ой? Арай ингэж тоглох юм бол хийж тоглоно штэ. Чи дугаа байгаач. За хожигдлоо тийм ээ. Тийм ээ. За ямар юм миний тоглоом дээр тоглох вэ? Чи дугаа чи өөрөө сая миний анхаарлыг сарниулаад таны хоёр сагсан бөмбөг дээр тоглох үгүй. Явж явах чинь. Үгүй хожигдсон бол хожигдсон. Дээрлэгч. Сүүлийн тоглоом дээр ирэнгүүтээ намайг. За, одоо хожигдсон. Үгүй. Би дахиад кредит байсан бол би тоглох байсан за юу. Би яагаад Харин хараад байгаа юм. Чи яагаад, чи яагаад? За, гэхдээ ер нь бол яг тэнцчихлээ шүү. Одоо хайчуудад аваад бай. Оо, одоо яг аймар тэнэгтнэ, яг хайчуудад аваад ирнэ. Оо, үгүй шүү дээ. Тэгэхээр чинь дандаа чиний талд очиод штэ. Дуртай биш дээ юу? Өрсөлдөж болох тоглоомыг би сонгосон байхгүй нэгдүгээр. Хоёрдугаар, би чамайг тоглоомоо сонго гэж хэлсэн. Манайхан хэлдэ хэлсэн үү? Хэлсэн. Үгүй, би хөгшин хүнээ хүндэлж байгаа байхгүй юу? Йоо. Хөл нь буларсан юм. За, энэ ингээд store нь байна. Хоёр нараа 2250 кредиттэй авах юм бол юу юм бэ штэ? Барби авах юм байна. 1250 тай. Хоёулангийнх нь нэг 400 хэд мэт байсан. Тэр нэг би тэр нэг хасал гэсэн тэрийг авмаар байсан. Тэр дунд байгаа. Тэр бараг энэ минь хавьцаад байгаа х дөө. Энэ хөөрхөн 20 30 60 10 10 20-ын хөөрхөн чихэр мэхэрнүүд иймэрхүү юм байгаа. Мөнгөн дуртай хүүхэд юмаа скан хийх чинь. Yeah, 1,659. Ваа, 1650 1659 манайхаан ямар гоё юм бэ? Мянга хоо Судан энэ хараа. Нааш танд Йоо, ямар гоё юм бэ? 1659 шүү. Үгүй, тэгээд бараг энийг хадгалж байгаа зүгээр шүү. Тэр 500 500 хоног купон панда дээр тултлаа үзэх хэрэгтэй байсан юм шүү. Аа. 5 тэр easy юм байл шүү дээ. Харин тий. Тэрнгээр чи нөгөө 5 6 удаа матч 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 гэж үзчих хэрэгтэй байсан юм шүү. Э йоо. Оо. 13 мянга юм шүү. Гайхамшигтай. Хоо, попкорн 24 мянга гэж шүү. 1659-ээр манайхаан юу авч болох вэ? Хоо, ийм аянууд байгаа юм байна. Йоо, ямар гоё юм бэ? Мянга. Ваа, энийг Султана чамд ийм аяга байхгүй байсан шүү дээ суудаг. Гэрт чинь байгаа мó? За. Сайхан байлаа. Ингээд бид хоёр яг тэнцэж гарч ирлээ. Яг сүүлийнх дээр үнэхээр намайг гиндүүллээ, бараг ингэж цохиж ёо л дуу. Би яаж таныг цохисон юм? Намайг ингэ байж байсан чинь ингэж тоглоно гэж юу эд юм бэ гэж баахан юм ярьж байсан аа. Тэгээд би таныг цохиогүй шүү дээ. Хэзээ цохисон юм? За, нотлох би inside out үзмээр байна. Энэ дээр байгаа. Ганцаараа үз. Хоо, хүү ийм аймшиг нь гарсан юм уу? Бид хоёр тэгээд ерөнхийдөө бол юу юм авахааргүй болоод гарлаа. Яагаад гэх юм бол энийг цуглуулж байгаад нэг мөсөн 5 6 мянга болгочоод. Йоо, тэр Kung Fu Panda дээр тоглоход л амархан юм шүү дээ. Тэгчээд дараа нь аймар гоё юм том юм байвал зүгээр ингээд байвал зүгээр юм байна гэж бодлоо. Тэр 5 6 би бодлоо л доо. Миний рефлекс аймар сайн, таных аймар муу. Угаасаа нас чи явж байгаа. Тэгээд та болохоор илүү удаан надаас илүү 4 жилээр илүү удаан амьдарсан. Тэгээ сагс макс тоглосон. Би бол ерөөсөө спорт сонирхдаггүй. Тэгээ туршлагаараа та ингээд хожоод байгаа байхгүй юу? Би болохоор рефлексээр хожоод байгаа байхгүй юу? Чи хэл амаараа хожоод байгаа юм шүү. No. Nah, bro, Рефлекс гэж юу юм? А? Рефлекс. Одоо таныг над руу ингээд гар далах чинь ингэж чинь рефлекс. Би хэзээ чам руу гар далаад чи яагаад ингэ худлаа яриад байдیں۔ Шаал худлаа ярьдаг. Ийм хөөрхөн жижиг хүнээс та нар намайг яаж түрүүн дээрлэж байгааг нь харсан биз дээ. Боксинг яваад. За, маяглаж болсон уу? Яа, миний хөл. Тэгээ штэ. Нааш бол. Йоо л чи зүгээр явал та. Гараа хөдлөе. Заваараад байл та. Гараа хөдлөхөөр заваараад. Чи тэр найз залуу малуутайгаа л хөтлөө. Чи эзэн их намайг тоож угаасаа хөтөлдөг байсан. Гараа хөдлөө баялаа. Яа, заваараад байл та. Аа, бүр миний гэц хонхолцтой авч ирсэн шүү. Бүр би нэг чамайг өлсгөж алж байгаа юм чи. Би ерөөсөө чиний хоолыг хорихгүй байгаа. Үгүй, хар тэр эмэгтэйгийн идчихсэн энэгээр замрах уу? Тэр идчихсэн эмэгтэйгийн хоолных нь үнэр намайг бүр арагшаа хартал авсан шүү дээ. Йоо, тийм өлөн хүн байж болох уу? Аргачгүй л дээ, би угаасаа өнөөдөр нэгхэн талахгүй хоол идсэн. Үгүй, би чамайг юмаа хийж идэ л гэсэн шүү дээ. Хэн утсан дээр ингэж удаан суугаад байсан. Ер нь бол хүмүүсийн төлөө наахгүй за тоглос юм. Хэний төлөө? Хүмүүсийн төлөө турж байгаа гэж хэлэх гэж одоо хайш. За гой гой. Би бүр өлөн хүн хийсэн хайш. Саяны тэгэхдээ нэг үйлчлэгч эмэгтэй ингээд нэг дахин яриасан санаа зүгээр. Гэхдээ үнэр нэр үнэхээр гоё үнэртсэн юм а тий. Бүр аймар гоё үнэртээс ах. Чи яагаад ингээд гар хөлнөөс бариад байгаа намаа ингээд. Тайван явуулч л да, ямар хэцүү юм бэ? Оо, тэр ихтэй аймар гоё үнэртсэн тий. Маргааш хоёулаа Korean идэн штэ, чи Яаж тийм гоё үнэртэж чаддаг вэ дахиад. Йоо, нээрээ өлөн байхад нээрээ хоол гоё үнэртэнэ гэж бүр яг энэ байхаа. Йоо. Одоо усаа л тахиа шигээ бодоол уудаг байх та чаа устаа нээрээ. Одоо дүртэл ус уугаа шүнжин шээгээд ёо. Тэгээ бүр миний хөл буларсныг ширхэм би аймар өрдөлтөй яваад байгаас нэг хоол юм шиг. Үгүй, би чиний төлөө л орой болсон чинь сода уумаар байна гэнэ. Оо, тэр нь бүр зүгээр ч энгийн сода биш, бүр нэг probiotic гэл юу лээ? Бүр тийм сода шүү. Усаа л уулт ус чинь чиний сайн найз шүү дээ. Ёо. Одоо шүнжин шээгээ наана. Тэгээ буудан дээр тасаа. Тэгээ буудан дээр. Йоо, таны дээр dragon fruit өгсөн өдөр чинь би хэзээ ч мартахгүй. Энэ збро. За, ингээд энэ бичлэгээ үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд коммент хэсэг дээр яг та хэдийн бодлоор хэн нь ялсан байна бичээрэй. Тэгээд манай Сувдаана бол бас л айгуу сайн мундаг үзлээ сагс магс шидээ. Тэгээд RDN YouTube channel дээр subscribe дараарай. Үзэгч нартаа хайртай шүү. Суданасаа хайртай шүү. Хайртай шүү. За. Аа. Oh yeah. Okay. Bye bye.